влог хийгээгүй ер нь баг хэдэг л дээ. Гэтэл влог хийгээгүй амар удчихсан байна. Өнөөдөр 6 сарын биш ээ. 7 сарын 6 би Playtime-д явчихаа. Их өнөөдөр эхний өдөр нь очроогийн ажлын тараагүй. Тэгээ очроо ихе хүлээж ийн тэр хоорондоо сайн нүрээ жоохон будаад одоо сормоос наахч ийн өөрөөртөө. Өөртөө наадаг сормоос гээд юм авсан баггүй юу? За юу ч гэсэн сормосоо наацгаа. Эхлээд наахынхаа өмнө сормосоо өөрөө сормосоо жоохон дэрвэлэгчээ. Тэгвэл надад амар байх. Би тэгээд юм нэг нь урт нэг нь богинд хоёр сормос авсан. Уртын жоохон ардлын нүднийхээ ардлын хэсэгт наагаад богны нүртлийн хэсэгт наая гэж бодож байна. За нэгтлийнхээ нүд нь наачхлаа. Ер нь амархан юм байна. Нүд зэргээд ирж байна. Гэтэ болгоомжтой харц хэрэгтэй. Нүд чи амар эмзэг хэрэгтэй. Би нэр Playtime-д өмнө явж байгаагүй байхгүй юу? Тэгээ миний анхны Playtime гівч гадаа нөгөө нүг бороо ороод энэ тэндгүй ирлээд Playtime болохгүй ч гэж магадгүй хойшлон мошлон гэл юм яваад лээ. Тэг юм яаж мэдхүүн часа очиод үзнэ. Нүднийхээ зохиог энүүгээр аюулсан өрөх хэрэгтэй юм. Тэгээд өөрийнхөө сормуусны яг доор нь наад юм байлээ. Вау. Манай найз залуу хартаа. Ямар хөөрхөн юм бэ. Энэ хүн гээд өдрөлгөн надаас хөөрхөн гэдэг үг сонсоороод төбөр дүүжсэн заяо. Баярлаа ч байхгүй. Playtime ч сүүлийнхөө өдөр хударсан. Хоёр өдөр. За бараг л нэг өдөр л дөө нэг өдөр өтсөн ч гэсэн надад бол амар гоё эсэн. Зяк. Хээч нь үсэн ч яах ороод үгүй за. Энэ залуу одоо мэрдэл надад сайн танилцуулгач юм.
Мөгийн юм яраарэ. Би влогт оруулах шүү. Hi, get it. Say hi. Kiss you. Кул аппи гэсэн жоохон брогчлаа. Тэгээ манай нэг харсан мэдсэн байж. Энэ хоёр хүн өглөөний цагаан гээд даваад авж ийн. Вау! Баяр үргэлжилнэ. Ha ha ha!
бүрэл уу. Алтараа хөөй. Ээ ямар өрх юм бэ чи? Заа ингээ ирээд бүгдээрээ дууслаа. 3 минут тутам харъя гэж. Яав гарынхаа шорлог юм уу? Тийм. Шорлог хийж өгнө нэ. Зүгээр л хэлсэн юм биш. Хийм. Ай нөгөө. Мунч. Зээл гэж. Бусын гэсэн нэг санчлалтай болчих юм. Болчих юм. Хар миний өмнөөс очиж сууж. Яа, босооч. Авсаа нэг эдгийг хойш. Ой, яа. Яар. Чанх чанх. Энийг ас. Чи нарих уу яах вэ? Яа. Газар дэсүү. Манатайга өтөри ахны мана. Үсэн биш. Нэг юм аа. Энэ үрийг өгсөн амаа удаан дээр нэг нэг чинь өөр өөр хаврын зүгээр хараад байна. Гэнэ наадам дуусчихэ. Тэр өчтөр битэрэ мансамаар одоо 12 өнгөөр дуулчихсан. Илэж чадсан. Шүүдэр босоо ямар байдгийг. Болч мөрөж ирэх гэж шүүдэр босон өгөлөө.